Чи юуг нь таарах вэ? Ямар сүм? Өөр би ингээд охин нь залгаад 3 2 1 cheese. Та дахиад жоохон өргөжүүлэх гэж бодсон. Би тайзан дээр бүжиж байна. За, би ингээ хорвоо дэлхий рүү comeback хийж байна. Ямар ч iCloud дээр ямар нэг юм байх шиг байна. Уншиж байна. За. Загнуулаад мадамдаа загнуулаад явах юм даа. Яг Аль руу нарах юм? Яг хэн рүү нарах юм? Өөрөө өөр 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 юу? Өөр өөр. Let's go. За, бид гарч байна. Хай. Hi. Бид нараас алдагдсан байсан нэгийгээ олж авлаа. Чи одоо л миний Төрсөр төрөлдөө гэж энэ юм даа. Хай. Жаргал хана. Хай. Хай. За, одоо нээлтийнхаа opening ceremony явж байна. Уцаа авлаа. Бидний jersey. Өөр уцаа авах юм шүү дээ. Наа чи. Тэр Нэг төгс дандаа юмаа мартчих явах яа. Утсаа алдаг юм шиг. Утсаа SNS тооцоолоо. Өөр яачлаа. Утаснаас нэг нь яачлаа. Хутгаа. А тий, хутгаа оруулсан. Камерынхаа юу болсон. Окей. Би эхний ирж байгаа влогоо эдитлээд эхэлсэн шүү дээ. Чиний нааш шил чинь гэхдээ арай харуу. Эсвэл гоё наа. Цагаан цагаан байсан чи юу? Гэ энд юун jersey аймар унжаад тах юм. Энэ минийгээ дарчих л та гэсэн маа. Нөмрөө. Би яагаад заавал дарах хэвтэй? Энийг өмнө дотор хий. Муухай. Jersey г өмнө дотор. Ваа юм өмнө дотор. юу? Тий, нэрнгээсээ. Наа чи аймар ийм юу харуулчих. Чөлөөт муухай хүндэлт official биш харагдаад. Хий ингээд ах чи хийгээч. Ингээ хүний үгэнд ордоггүй энэ хоёр энэ аймар гүрэж байна. Чимээгүй байж тий. Яг үг гарч ирэл за. Камер салж байгаа хүндээ салж байгаа. Энэ гэхдээ аймар гоё бүс байна. Би ийм бүстэй олмоор. Миний хөөрхөн болгосон үс. Удахгүй муухай болох. Одоо жоохон чиг газар удахгүй тэгэл. Байхгүй бол нөгөө шур шулуун бол. Шур шулуун биз дээ. Хүний амьдралаа гэж. Эмэгтэй хүний. Байранд нь тэгэл буцаагаад л тавих юм даа. Амьдралаа гэж. Йоо. Хүнийг тэгээд байранд нь буцаагаад л тавих юм даа. Чи юу гэдэг юм бэ? Амьдрал тухай л жоох юм. Үнэн үг жоохон хатуу хэцүү. Хэцүү байд. Үнэн үг өвдөгдөг ээ. Хүмүүс хоёр камернаас бүр айхаа болж байна. Айхаа болж. Өмнө камер гаргаад ирэхээр дуугаар очдог гэсэн. Одоо бүр цор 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 гээд байдаг болж. Эндээс нас юм тооцсон зоо. Аа юу вэ? Гоё наа. Догдолж гинэ үү? Бид нар одоо туг бариад ингээ алхах. Тэгээд ингээ нөгөө халааны давал ингэж юу хийгээ. Бэлдсэн үү тэрийг? Юуг? Ингээ гараа ингэж даллах. Би ч уус хүмүүстэй ингэж л мэдэлдэг. Түрүүн Кевин бид хоёрт тэгж Тэгсэн дээ. Яг ингэ. гарцаар зүгээр ингээл гараад. Урдаас зүгээр. Нөгөө ороосон үс байхгүй болж байна. Юу байхгүй болж байна? Ороосон үс маань. Энэ гэхдээ ногоон энэ мод задны хажууд бас гоё л харагдчих тий. Тэгэж болж. Ард зогсоод байгаа. Индонезиа. Хулгай эдрийн. C'est bon? Би энэ хоёроо шидэж. Би яагаад танд Эмэгтэйчүүдийг урдаа гаргадаг соёл байх юм байна тий. Түгээ харуулаарай. Харуулаарай. Уи. А ийшээ. Миний урдуур ороод бүгд харагдах байна. За. Тулгаа. Яа хараа юм. Тэгээ орчихоор хичээгээд байгаа тийм. Өндрийнхээ дараалалаар зогссон чинь бид хоёр хамгийн хойно үрээд ирсэн. Хамгийн өндөр нь Хэцүү юм уу өндөр? Юу лээ хойно 160 160 тийм. Бид дөрөвнийг төлөвлөгөө боловсруулсан. Анхны ерөнхийлөгчтэй зураг даруулж яаж хийж байгаа даруулж чадна гэж бодож байгаа. 3, 2, 1, go! Thank you so much. Good luck, Mongolia. Good luck. Бидний төлөвлөгөө амжилттай боллоо. За 3 2 1 cheese гэж шүү. 3 2 1 cheese. Хэнийг гэж. Аа болчих шүү. Kiss, kiss, kiss. Kiss, kiss. Kiss. юм бэ мандал. За ярьцаагаарай. Ха ха ха. Зураг даруулж байна. За тэр бичлэг хийж байгаа мó? Би ячаа. Чи блог Дараа нэрээ. За. Далбаа тэнэлгээрээ. Тэнэлгээрээ. Oh yes. Дараа далбааны нийтгээ бичих юм. Дараа жоохон доошлуулъя. Жээс жоохон өөр. Аа, жоохон ийш. Аа яг. Аа, ээ. Бороо чи яах вэ? Орохгүй. Төрийн далбаа ерөөс хамаа. Гол гарах хамаатай нэ. Зөө чи Монгол улсын нэр штэ. Яаж авч байгаа тэнэлгээрээ. Үс яаж ийн өнрөө? Зүгээр зүгээр гоё гоё. Орж ийн үү? Гоё гоё. Баршаа. Би орж ийн үү? За энийгээрээ. Цаад талаас нь бариад ирчих. Чи орж ийн орж ийн. Ингээд ойрт. За энийгээрээ. Хилцаач. Чи улам Өө ямар хатгаа би Йоо. Энэ ер нь Хүмүүс зураг л үлдэнэ штэ ер нь бол гэж зураг даруулсаар байна. Хэзээ дуусах юм бол бүү мэд. Харах уу эднэрийг. Энэ талбай дээр зөвхөн монголчууд зураг дарсарaan байна, дарсарaan байна. By the way, бид аймар гоё зурагтай болсон. Ийм юмтай болцгоосон байна. Энэ гэхдээ зураг нь гарч дуусаагүй байгаа тул хүлээж байна. Энэ хүн байнгын ийм бодтой өмнө байна. А бичлэг юм уу? Саяны бид хэдийн зураг гоё болсон байх тий. Гоё гоё. Тэгээ сайн амжууллаа. Хүүхэдтэй хүмүүс юм аа. Баг багаараа зураг дараач. Аж аж аж. Эрхэм хүндэт Блакийн үзэгчид ээ. Та бүхний үзэж байгаа хүн ийм л харгис хүн шүү. Ингэж хадсан одоо бүр ингээд пластмассын чи яагаад намайг хаяа явдаггүй. Намайг пүүл рүү авч шидээд байсан. Нэг биш нилээ хэдэн удаа шидээд байсан. Сүүлийнх дээр нь би яг живлээ л гэж бодсон. Тэгээ амхандаа усан дотор үхлээ гэж дохио өгж байгаа маань байсан юм. Бид гурав дээр давгаа ганцаар ганцаар Ганзоо! Ой, ганцаар. Энэ хүн энэ гараа байнга харуулах хаа. Оо. Цааш харж. Бичээд байна гэнэ. Окей. За тэгээд эзэн байхгүй хоёр блог хийдүүлээ чи. Season episode юу лээ? Хийсэн. Дэлхийн аваргын блог л гэж яваа. Цаа чи угаарлахаар их блог хийгээгүй шүү дээ. Тийм ээ, тийм. Шинжтэй New generation юм уу? За тэгээд манай блог явж байна. За. Hi guys. Өөр өөртөө ярих юм уу те? Тийм. Тэгээ ороод дуртай юм байна. Юу ч ярих те. Нээлттэй. Өлсөөд байна. Одоо сайхан хоол идье. Маргаашийнхаа тэмцээнд бэлдээд сайхан оройн зог эцгээе дээ. Ярьж сураагүй л байна. За юу вэ? Guys. За цонцраа да ингээд дуусгая. Сураагүй юм. Юу лээ өнөөдөр чинь day хэдний болоо? Магадгүй day нь дууслаа. Үгүй за. За bye bye. Bye bye. Дараа уулзъя. Дараа уулзъя. Түр баяртай. За. За байж арай. За бүгд хичээ шүү. 1 2 3. Монгол! Оо. За дахиад За яхаа яаж хэлэхэд Монгол. Монгол гэх. За. 1 2 3. Монгол! За. Аа за. Манай ирчээ сонссон болов уу? Last one. All alpha and all play down. Set. Сая фильтрээгүй юу? Фильтрээгүй юм байсан уу миний суман дээр? Фильтрээгүй сум байсан уу анзаарсан уу? Нэг фильтрсэн үү фильтрээгүй, нэг фильтрээгүй юм санагдаад байна. Тийм, эхлээд нэг цонх онгожоо дараагийнх дээр нь фильтрээгүй тий. Яг нэг фильтрээгүй дундаа нэг байсан. Харин тий яг цонх руу нэг онцоо дараагийнх нь фильтрээгүй юм санагдаад байсан л даа. Тэгээ би оо гэж за. Яах вэ? Яах вэ? Фильтлэхгүй байгааг яах вэ? Бас халахгүй болохоор тэгээд тэгээд Тэг би нөгөө гол нь хэт халахаар бас болохгүй. Хэт хөрөхөөр бас болохгүй. Яг юм хоёрын хооронд байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр аймар. Биеийн температур яг болох. Миний дайз хөрлөө. Bye. Аа, блядь. Ich also Хай. Хай. Одоо буу гай. Эхний өдрийн буудал дууссан. Одоо жоо Дууслаа, дууслаа. Өнөөдөр чи көмийг адал явдалтай дууслаа да. 10-ыг буудна гэдэг бас сонирхолтой байна тий. Аа. Тий, сүүл рүү Өглөө 8-аас буудаж эхлээд одоо 13, үгүй 15 56 гэж чинь. Голдоо 2 цагийн зайтай. Тэгээ хоёр маг. Үгүй нэг цаг л амарсан шүү дээ. 5 30 минут. Тий. Хоёр маг л бол. Хоёр нь болоод хоёр нь хоёр нь бол. Манай өнрөө. Заг. Яаж үү? Энэ хүнд дажгүй гэж гараад ирсэн байт юм даа. Одоо наадах нь чи итгэх байсан. Дажгүй гэж байгаа дажтай байт юм даа гэж. Би тэгэхдээ гоё юм хэлэх үү? Би аймар дажгүй. Аа? Аймар дажгүй гэж би бодож байна. Угаасаа бүх өрсөлдөлтөө нэг squad болохоор тэгээд буудалтыг хараад өө. Эний чи лаг гэж бодсон шүү дээ. Perfect хүн гэж байдгүй юм байна. Бүгд fail юм байна гэж бодлоо. Харин тийм л юм байна. Тэгэж бодохоор би харин стресс нөө санахгүй гайгүй. Тэгэл сэтгэл зүйн дарамт өгөөл яваад байна ажил нь. Нөгөөдөлтэй. Нөгөө хэдээ Би дарамт өгч байгаа болов. Тэр Өгөх хэрэгтэй шүү дээ. Эхний хоёр stage нөгөө нэг буу фейлэхгүй байхад намайг харчаа. За энэ ч гэж бодсон байхаа. Тэгээ буцаа буугаа гайгүй. Э, Керкис гэсэн чинь нөө. Миний stage дээр ярьсан. Тэнгүү шууд буугаа гаргаж ирсэн ээ. Surprise, motherfuckers. Та нар наад тэгээд. За одоо юм идэх чинь. Гоё юм иднэ. Та нар намайг боо гэж бодсон уу? Are you ready? Stand by. Оо, гал гал ёстой гоё бут. Ёстой гоё бууц. Гоё орсон бол гоё бууц. Ёстой гоё бууц. Хоёр Чарли. Альфа, Дельта. Double альфа энэ тэр цаана юу? Ёстой гоё бууц. Үгүй аваад идэвчгүй сая гიშгэсэн байсан. Одоо тэгэхээр дарангуут бид нар жаак болохоор бид нар дараад авахар хичээж байсан. Жаак болохоор тэгнэ гэж бодоод гიშгэсэн шууд буцсан. Окей. Гоё гоё, ёстой гоё. Хэдэн секунд? Ёстой гоё. 9:24. Чи энэ хоёроо бууцчаад гიშгээд идэвчэнгүүт нь шууд буцсан тий? Гоё гоё орсон. 4:54. Тий, 2 61 дельта зөв. Намсраа. Одоо дахиад нэг 10 хугацтай. Яг тэр 30 30 30 онооны зүгээр тэгэл явчихна манай дөрөв. Зэлэг юм тэр. Наас. Сантас 10. Өө. Чи баримтжуулаад байгаа би тэр яах нь вэ гээд. Охоо. Гайгүй Яасан дараа хоёр хоёр л хуваагдсан шин. Дараа нь бид хоёрт хариуцлага тооцох. Тийм чи. Лара. Яа. Өвөөс амар. Одоо наа чи сална да. Тэгээ харъя яаж наац. Хөгш өө гоё л наац шүү дээ. Ингээд жолоодоор ингээд юу хийсэн Гурван Жолоодоор гал өргөчөнгүүд пүх гэж асаал гэж сонторчтой. Тэхөө. Тийм шүү дээ. За тэгээ. Өө юу яриад байгаа нэр яриад байгаа юм уу? Ямар хэцүү юм бэ? Яах гээд байгаа юм бэ? Нэг нисгч нар нөгөө нэг цэргийн дөрвөн цуцтай байж байгаад тэгээ юу яадаг юм Шатагаа байлаа. Тэгээ юу Болоо хүүе хүүе. Харин нүдэнд нүлмэс дэлгэрч шүү. Татж дараа. Одоо тэгээд бариад барьчихгүй тасалгааг нь тэртгүй айг. Тэгээд нөгөө цэргийн ногоонд яаж байгаад нөгөө Усрахгүй өглөө усар за. Муухай болчдөг гинэ. Тэгсэн чинь тэднээс юм онгоцны бензин татаад зайлаад бүх тосыг найрлаад бэлгэвч тийм л аймар гоё юм тийм ээ дөрөв тавьчихсан. Тэгсэн чинь яг нэг нөхөр тэгэл тавьчихсан байсан гэсэн. Тэгсэн чинь дөнгөж гарч ирээ өлгөцсөн атака салхин атака байсан чинь шуурхай муурхай зарласан юм. Тэгээд хувцсгүй яах вэ тэгсэн чинь хэдэн зураад тасаа гарах. Бай. Бүр Дараа суулна юм. Юу юу бүр онгоц шатаачихсан гэдэг байгаа шүү дээ. Ээ тийм. Ан хоёрын чи нөгөө нэг Ан хоёрын давгаар бүрээд тэгээд нөгөө эмалит цавуугаар цавууддаг. Тэгээд татууд юм байна л да. Тэр нэг юм утас гарцсан байсан гинэ. Тэр бид ч нэг тастаж аваад ингээд үзүүрийг нь шатаачихсан шүү дээ тий. Тэгсэн чи яг тэгэж тастаж аваад үзүүрийг нь шатаах гээд байна гэж онгоц шатаачихсан гэж чаач. Энийг яг үлгээд гаргахгүй юм юм болов уу? Жоки чи муу юм уу? Энэ жоки чи мөн билүү? Вункин жок жоки. Тийм шүү. Ээ 34. Тийм үү. Тэр наа чи өнөөдөр зарим дуусчих юм чам. Stand by. It's clear, hammer down, holster. Thanks for your time. 895. Нэг Чарли. Нэг. Thank you. Thank you. Аа, за дуусаа. Йоо. Йоо. Nice. Зүүдлэх зүүдлэх энэс дээш гарч ирэх юм одоо байхгүй. За, тийм үзье. Медаль. Йоо. Мөнгө Тэмцээний өдрүүд дууссан. Тэмцээний яг үндсэн өдрүүд дуусахгүй өчигдөр. Тэг өчигдөр чи ингээ хал ураад халуунтай будаад. Аймар хичээл, аймар зэст ганц өдөр хичээгээд будаад л дууссан. Тэгээд буу муугаа тавиал зэст дахиж бараг энэ болоо ойртохгүй байгаа юм бодоол. Тэгсэн чинь өчигдөр орой мэйл ирээл shoot off-тай дуэлд оролцсноо гэд. Тэгээ одоо дахиад өглөө 7 цаг 30 минут болж 34 буудгаа гарч байна. Одоо дахиад жоохон гүрвэжүүлье гэж бодод. Аймар хэцүү юм. Дулаан газар тэмцээн болох ёстой тийм юм. Би угаасаа энэ AC-ний хутга учрыг амьдралд ойлгохгүй байна. Тэгээд аймар ядарч толгой молгой өвдөд хал ороод одоо хүртэл би хэрэг нээлээд хоолой таг нус гожоод ханиалгаад ханиалгахдаа бүр ингэж цээжнээсээ ханиалгаад үхэн гэдэг. Одоо яаж тийшээ оронгуут дахиад нөгөө харалцсан. Sorry. AC нөө. Яа. Дахиад хуцаа. За одоо ганцхан дуэлээ дуусгаал. Дуслаа. Хичээнэ. Are you ready? Stand by! For the third pair of production lady, we have winner is Yalal Yesma. For the fourth pair, Хийцсэнгүй те. Zhao Үгүй, би Huan алдаа, and Yang Tairan. Мэдэхгүй нэг юм. Ямар вэ? Дажгүй. Идэж болохоор Угаасаа би угаасаа ийм идэж өссөн баг. Угаасаа гоё юм байна. За байж. Одоо идэхгүй бол. Одоо өндрөө харъя. Айгуу. Эний араа энийг одоо ингэ шууд ингэ ингэ ингээ идэнэ гэж. Одоо дотор нь юу байна? Ийм байна. За за та гаргаад. Энийг аваад Бүр блогонд оруулсан. Яа, тэрээр ингэ аваад байна. Хараа. Хараа. Юу юу юу. Тэгээд За гоё юм нэ. Надад халуун нууц идмээр байсан ийшээ идэ. Яг тэр нам За ээди хоёулаа нэг одоо хараа тий. А яаж иддэг гэнэ? А би идэх юм уу? Тий. За одоо ингэж За хоёулаа тулгаж байгаа л. Нам явах юм уу? Би тэр Би ууй. Ингээд за ийм өнгийн юм гарч ирж байна. ингээд одоо байж Одоо унлаа наа. Нэг ийм юм дотор нь байгаа. Үгүй. Эхлээд жоох юм уу? Тэгээд нэг ийм шилтэй соусыг нэг юмд аягаад Би суп. одоо тэрнээ Оо энд. Ямар сүр бэ? Гоё. Мм. Энэ загсны энэ гоё. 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 Пеликаны За энэ болохоор chicken нэ. Chicken юм уу? Нэг загасны мах шүү. Энэ би чам үзээгээ явна. Тэр загасны махтай шүү. Миний эзэн энэ их юу аймар гоё амттай нугасаа бүгд. Аа. Sure. Энэ chicken-ийг зөвхөн эла элад л олж болно гэнэ. Энэ chicken гэнэ. За. Тэгээ энэ царай марайг нь хартаа гэнэ. Гоё л харагдсан. Тэр болохоор шарсан сам авах байна. Энэ юу юм? Энэ юу юм? Баярлалаа. Ногооны салат байна. Ногооны салат байгаа. Тэр юм байна. Идэж үзсэн. Coconut-тай дасай Би үзег байна. Үгүй. Би жоохон гадуурхай. Яг одоо гадаа 30 мэдэхгүй 5 7 8 градус байж магадгүй. Тэгэхэд миний өмссөн хувцсаар халуураад байгаа болохоор дотор ороод AC-нд нь даарна гэж одоо зуцаа хувцасласан. Тэгээ гарахаар яг үхэх гээд байна. Агаар.. Салхи. Юу ч алга. Oh my God. Тэгэнгүүт энэ такси нар найжаад буруу газар зогсох юм. Энэ их төгс байна, бас халууцаж өгч байгаа. Бид нар сая Филиппин улсын буудлагынх нь Алексагийн албан тушаалыг монголоор юу гэх юм? Алекс. Алекс. Юу н? IPC акционерийн chairman PPC Филиппиний практик бодлогын холбооны акционер хариуцсан захирал. За, тийм хүнд нь бид нарыг монголчуудыг хоолоор дайлна гээд. Тэгээ бид тэд хоол идээд. Тэгээд Мол дээр очих юм уу? Тэгээ мол. Okay, that mall. Go to the mall. Тэгээд явж байгаад одоо ингээ машин ороод аймар хүйтэн AC хийж байгаа. Ингээл би ханаад хүрээд байгаа. Ер нь бол Маш easy. Маш амархан. Маш амархан. Халуураад л энэ одоо и бүгэн үйлчилгээ гарч байна. За, юу вэ? Маш easy. Сайхан. Хоол хэрэг. Хонконг ч ингээ явж байсан. Филиппин ч ингээ явж. Би ямар аймар бурлачихсан юм бэ? Их төгсөө чиний юм ярьдаг ээлж таксинд сууж. Хоол дажгүй. Ер нь бол тийм дажгүй. Ой. Идэж болохоор гэдэг шиг. Идэж болохоор гэж. Энэ дээр жоохон дээрээс ярьдаггүй чи надад давхар ирж халаа. Аа? Давхар ир. Ой, их төгсөө юм. Оо, юу вэ? Хай. Хонконгийн одоо юуны Сираномагийн хоолыг бас хамтдаа харцгаая Одоо тий. сонирхол гардвал ерөнхийдөө 2 цагийн дараа эхэлнэ. 3 цагийн дараа юм уу? 3 цаг. 3 гэхэд би буудалд ороод хөөрхөн болж эхлэхгүй бол явчихгүй юм шиг шүү дээ. Аа? За 3:30. 3:30 гэхэд буудалд орсон. 4 гэж. Би усанд орно ус хэцгийн янзлан нүүр амаа будна. Юу гэсэн одоо будчихсан биш үү одоо? Арилгаа дахиад шинээр хөөрхөн болъё л даа. Энэ чинь зүгээр өглөө би яарч нөгөө шүд оф юм бодолч штэ. Ээ, ямар хэцүү. Хэцүү амьдрал юм аа. Эмэгтэй хүн чинь хэцүү хэцүү. Яаж амьдраад байгаа? Ямар хэцүү амьдрал. Хэцүү амьдрал юм биш үү? За жаши. Yes. Наашаа хараач. Yes ma'am гэсэн. Yes ma'am. Тэгэхээр энэ Филиппинд ингээд дэлгүүр мэлгүүр газар явж байхад ингээд хүмүүс ингээд Yes ma л гэдэг юм шиг сонсогдоод. Yes ma'am. Яг юу гэдэг байгаа юм бэ? Yes ma'am гэж. Танд хэрэгтэй юм байна уу? Yes ma'am гэдэг юм уу? Манай үйлчилгээ сонирхох уу? Тэгэхгүй нэг юм өөдөөс Исма Исма л гэдэг дуудаад. Та манай хулгайг сонирхох уу? Энэ хүн хийсэн шүү. Исма өөрөө өчтөж надаас асуусан. Нойр хүрч шүү. Халуун суугаад ихээр яг. Тийм ээ. Шөнө унталтай их төгсөө. Унтаж байгаа шүү дээ. Биш чи унтах шүү. Харин тийм ээ. Хүмүүс орж ирээд унтуулахгүй байна. Тийм ээ. За бай. Гоё юм ярихгүй нэг хүмүүс. Нойр хүрээд байна. Уул нь уул нэг таксинд суугаараа хөөр хөөр юм ярьдагтай бүр байхгүй шүү. Тэ Арслаа. Өө бүр хойно ганцаараа ч жаргаж шít. Наад чи яв, наад бичлэг чи явахгүй байна уу? Явахгүй байна. Худ юм бэ. Худ та. Өөр би ингээд охин нь залгаал хүссэн юм авч өгөх гээл хайгаал ингээд барбинууд дунд. За тэр яг вэ яриа зүгээр би. Хөөрхөн манай хэд чинь бүгдөө л аав хүмүүс юм даа. Энд бас нэг л юм хайгаа. Явж байна. Юу хайж байгаа? Чи юу авсан? Майнга. Майнга. Чи юу авч байгаа? Энэ таван байдлаа. Нэгэнд нь авал нөгөө Энэ ингээ манай хоёр ихэрт заяа. За. Энэ ингээ гурван ахад нь. Тэгэхээр ингээ гурван За. өөрсдөө ингээ юугаар нь ялгах бас машинуудаа ингээ дээд талын тоноглолуудаар нь ялгаад явчихна. Ингэж л авъя да. За өглөө хэнийг алдчихв? Арслан бас энэ нэг охинтой байж. Энэ ийм том биетэй залуу ингээ ийм том томнуудын урц гэсэн. Өө манай тавьчих. За хэцүү газар би бас үүдээ юм авсан. Бүгд ер нь хамгийн түрүүнд хүүхдүүдэд юм даа. Өнөрөө яасан юм? Өнөрөө наа чинь бас хүүхдүүдтэй юм авах гэж. Хүүхдүүдтэй гэж ганц үстэй. Аа ганц бойдоо юм авах. Нөгөөх нь ганц дэлгүүр нүүлгэх чинь харсан болгоно наадах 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 тоогож. За хоёулаа дээр ямар ч одоо пүүзний дэлгүүр болж пүүз авна. Хоёр хүүхэдтэй. Би хүүдээ энэ хэдэн 2 3 хүүхэдтэй. 3 хүүтэй. Нөгөө манайхан гэхдээ хүү аймар ихтэй юм байна тий. Тийм шүү дээ. Ганцаа чинь тав хүүтэй. Манайх нэг, Өнөрөөгийнх нэг хүү. За. За чинь болохоор хүү охин. Хүү охин тэгээ өшөө хүү үү? Бага юу вэ? Бага хүү. Бага хүү. Хүү нар их байна. Доошо буугаад ийш. Доош. Тэгээ бас Adidas-аас аймар хөөрхөн юу харсан. Тэрийг авна. Тэгээд нөгөө нэг худлаа үнэн нэг чихэр жимс авдаг та хүмүүс. Тэрийг ав. Худлаа үнэн гэнэ яана sorry. Тэгээ нэг Илойло милойло гэсэн нэг юу авдаг та нөгөө нэг сормосонтой нь хөргөчний наалт. Тэрийг бас авна. Одоо Филиппиний shop байгаа байна. Ило гэдэг. Аа, даруулчих. За. За хөө. Өө ногоон. Нөгөө нэг олон улсын хэмжээний мастергаа ганцаар ингэж гаргуулчихвал гэж бодлоо. За бид шагнал гардуулалт руугаа явж байна. Шагнал авах явж гэн гэж. Харин шагнал авах явж байна. За яг хоёулаа тулах уу? Тулах уу? За тулъя. Гэтэ их гоё харагдаж байна. Гурван камертай хүн зүгээр. Их төгс бид хоёр дэлхийн бүсгүйчүүд алхаж байна гэсэн ба. Дэлхийн топ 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 чемпионуудтай. Манай өрөө гэхдээ үнэхээр супер өрөө байна. Дандаа дэлхийн бүсгүйчүүд алхаж байна. За шагнал гардуулалтан дээр уулзацгаая. What an honor it is. And now, ladies and gentlemen, we would also like to congratulate this division, the Air Production Division Ladies category. In third place, from Mongolia, Yesma Yalat. In second place, from Hong Kong, Chao Guan Yi. And first place and champion from Hong Kong, Lo Ka Man. There you have it, ladies and gentlemen, three very beautiful, talented winners on stage this evening to receive the Air Production Division Lady Category Awards. We have two winners from Hong Kong and one winner from Mongolia. May we request everyone to stand to pay respects to the anthem. Congratulations to the Air Production Division Lady category. In second place, all the way from. ороход аягүй хэцүү болчихлоо. Thank you very much and congratulations to the Air Production Division. Lady category. Бид тайзан дээр бүжиж байна. Okay, let's go.